Улсын хурлын дараа гарах мөчүүдээ Монгол Улсын хурлд Монгол Улсын засгийн газраас 2021 оны 3 дугаар сарын 19-ний өдөр өргөн мэдүүлсэн Дэлхийн шуудын холбооны дүрмийн 10 дугаар нэмэлт протоколыг соёрхон батлах тухай хуулийн төслийг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 76-гийн 1 заасныг үндэслэн аюулгүй байдлын гадуурхлын байнгын ороо 2021 оны 3 дугаар сарын 23-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Хуулийн төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн Бэйн хамгалан энэ алтан хуйг хэ бадилханаар хуулийн төсөлд талаар асуулт асууж хариулт авлаа. Улсын хурлын гишүүн Бэйн хамгалан Дэлхийн шуудан холбооны байгууллагын гишүүн улсуудын шийдвэр гаргах үйл ажиллагааг хариуцсан захиргааны зөвлөл. Байнгын шинжтэй үйл ажиллагааг хариуцсан шуудангийн ашиглалтын зөвлөлд гишүүн улс нь элсэн орох асуудал нээлттэй байдаг бол Монгол улсыг элсүүлэхэд анхаарах. Дэлхийн шуудан холбооны байгууллагын системд холбогдох, шин техник технологи нэвтрүүлэх, хамтын ажиллагааг үргэлжүүлэх тал дээр санаачлагтай ажиллах зүйтэй гэсэн санал гаргасан. Хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж 68.8% сандар соёрхон батлахын зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрх мөшүүдээ Дэлхийн шуудан холбооны дүрмийн 10 дугаар нэмэлт протоколыг соёрхон батлах тухай хуулийн төслийн талаарх аюулгүй байдал гадаад дулгын байнгын хорооны санал өгнөлтийг хэлэлцэн уг хуулийн төслийг баталж өгөхийг та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.